2016 оны улсын хурлын сонгуулийн 71-р тойрог тусгаар тогтнол эвнэгдэл намаас нэр дэвшигч доктор профессор Гаяат эдийн засгийн намжаагийн Даш Цэвэг энэ өдрүүдэд иргэд сонгогчтой уулзаж зохион байгуулж тусгаар тогтнол эвнэгдэл эвслийн мөрийн хөтөлбөрийг бол иргэд сонгогчтой танилцуулж байна. За нэр дэвшигч Гаяат эдийн засгийн Даш Цэвэг эвслийн мөрийн хөтөлбөр тусгагдсан үндэсний хөгжлийн шин бодлого боловсруулах нөхцөл шаардлагыг иргэд сонгогчтой тайлбарлан манай эдийн засаг яг одоо түүхий эдийн шатанд явж байгаа. Тийм болохоор бид эдийн засга дараагийн дэд шат руу буюу за үр ашигын шат руу шилжүүлэх хэрэгтэй байгааг онцолж байсан. За маш яаралтай эдийн засгийнхаа бүтцийг өөрчлөөд бүх түүхий эдээ боловсруулад бүх хүний ажлын байртай болгоод өндөр цалинтай, өндөр бүтээмжтэй ажлын байранд орчих юм бол үр ашигын шатанд шилжсэн гэсэн үг. Үр ашигын шатанд бид өндөр технологи руу орох ёстой. За өндөр технологиор түүхий эдээ боловсруулах гэсэн хөтөлбөр манай эвслийн мөрийн хөтөлбөр байгаа гэдгийг онцолж ирсэн юм а. Та аяг эдийн засгч хүн. А тэгээд бас доктор профессор ямар сүр барьж байгаа өндөрт хатан нам өсвөл ард түмнийхээ амьдралыг дээш үснээр тэр улс орны өдөртөгч нарыг үлдэх шиг боддог. Ард түмн бол одоо бүр одоо бүтэнтэй болчихсон шүү дээ. Тийм учраас энд хамгийн тачмаар Монгол орн цаашдаа яаж хөгжих вэ? За одоо манай улс бол нэг хүн донд дотоодын үр дүнд 4000 орчим байна. Манай одоогийн эдийн засгийн юу нэрлэдэг гэдэг нь түүхий эдийн шатанд байгаа эдийн зэг гэдэг юм. За бид одоо эдийн засгийн ийшээ дараагийн шат руу дараагийн дээд шат руу уу үр ашигын шат руу шилжүүлэх ёстой байгаа юм. Үр ашигын шат руу бид нэг шилжүүлж чадах юм бол нэг хүн донд дотоодын үр дүнд 8000 доллар болно. За биднүүдийн донд цалин бол одоо дахиад 2 дахин өсөөд одоо биднүүдийн донд цалин чинь 300 50 доллар байна шүү дээ. Энэ үед 700 орчим доллар болно гэсэн юм урдсан тооцоо гаргаж байгаа юм. Гэхдээ энэ үе шатны бид бол өндөр технологи руу орох ёстой. Өндөр технологийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлээр ер нь өндөр технологиор түүхий эдээ боловсруулна гэж манай намын сонгуулийн хөтөлбөр байгаа. Бид нэ дараагийн 10 жилд инноваци шат руу гарна. Тэгэхээр одоо бид нар энэ шат руу гарах ёстой. Тэгэхээр энэ түүхий эдээ бүрэн боловсруулна. За хамгийн энгийн өгөөр хэлэх юм бол өндөр бүтээж өндөр цалин.